чурита волла басна ой сан чурита волли нене искере цган венчи яга иге на трохиреге яга ионун чуйрекле нодерген тутор хашиде искере цган рагменчи яга иге на трохиреге Хин зүүхөр амарч юу? Яаж тохирч юу? Бүгдийн содор. Нэг өнчөн ишиж өгсөн байж ад илэрвэл. Мэдгээд байгаа. Ойлгов. Сайн байна уу мэрэгшил дарга. Би замгүй дараа бол. Хөөш гүлгэм ин. Чи чинь. Хин. А? Даргы өрөө зөвшөөрлгүй дайрч орж ирээ л а? Чи манай даргыг хингээ. Энийг хаарах гэж бодож орж ирж байгаа. А? Би ширвэн тантай уулзах гэж орж ирэв. Ануулж. Ава гаскын тоцох гэдэг. Эж хөнгө санхүүгийн группийн гүйцэтгэл зэрэг бөгөөд Монгол хөө эмнэлэг асрамжийн цогц бүр төслийн ерөнхий үүрэгч. Хөөш, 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 хөөш. Чи чинь чи чарэ чөмдөн хөрөнгийг удиртаар ирсэн а тэгэхэд чи гүтгэн гарсан хараас яагаад гараад ирсэн хөлийг вэ а бэ төрөө тань хэлсэн баха ширүүн тантай уулзахгүй гэж мэрэгшил дарга надтай уулзах цаг зав байгаа болов Хөөш хөөш. Чи хин? А? Хи юм бэ? Намайг хин гэдгийг мэдэхгүй байна уу? Хм? Би Монгол хөө эмнэлэг асрамжийн цогц салбарын захирал байна. Одохгүй та миний нэрийг мартахын аргагүй тогтоох байх уу? Өнөөдөр хэнтэй биш би мэрэгшил даргатай уулзах гэж ирлээ. Би чамд мартахын аргагүй сануулад өгч чадан шүү гөлөг минь та над хүчээ гав. Бодохгүй таны наад сэжинт чинь багцахгүй байгаа өрөвлөд байгаа. Ирэх мэт лаар өмгч нь хөрөлцөхгүй байсаг гэх байх юм. Үгээд хуцаад байгаа гүлэг бай. Тайл. Бач чи. Дарга. Чи гарч бай. Итэрэг орхич. Чамд цааш өөрсдөө зөндөө байгаа шүү дээ. Явж орно. Гэ энэ залуу чинь дураараа. Би чамд хэлчихэ шүү. Гарч бай гэж. Энэ годомчны затас хөшөл байх. Ойлголоо. Харин би чамд. Аа, гомог. Ирхэд гэж юу гэдгийг. Харуулнаа. Харч өгөөч. Алло, залуу. Нэр хэм билээ? Суугач. Чи ширүүнийг уучлаарай. Манай энэ жоохон тийм төргөн замтай юм л да. Чамайг орж ирэхээс өмнө бид хоёр чиний тухай ярьж байлаа да. Миний тухай ярьж байсан гинэ. Тэгэхээр та хоёр миний талаар мэдээлэл сайтай байх таах уу? Ямар сүрхий залуу ийм сайхан ажлыг хариуцж байгаа юм бол тоо гэж ярьж байсан. Тэгсэн харин ийм хүн байжээ. Суугач. Асуутан толог. Бэрэгшир дарга надад суух цаг зав олго. Би хасна дарга. Та зүгээр үү? Утхын гадгийн шаар. Дарга би ясна би яах гэж хэж байгаа юм бэ? Чи шүүд. Матгийн шаар минь. Энэ хороод мэдсэн чи чиний буруу заа юу? Одоо мөн байлцаа. Та
Хавцма гүлгнүүд хүртэл миний өдөөс хутдаг болох нэ. Юу дараагийн уцаадах би сургаадгүй. Сайн байна шүү дээ. Дөрвөн нүдтэй банхар мэрэгшил даргын өрөөнд миний өдөөс юу юу гэж хүссэн гэж. Дөрвөн нүдтэй банхар. Тэгээд хүний хэлээр ярьдаг банхар. Чи юу яах гэж ингэж мэддэгтэй нэрч хэлбээ. Ингэ тоглох юм уу? Үгүй дараа. Би үгүй шүү дээ. Монгол банхны тухай ш, Монгол хүний тухай ярьж байна. Ойлгомгүй юм. Гэтэл дараа хүн хүртэл дөрөв үгтэй байт. Би нүдний шилдэг хүний тухай ярьж байна. Тэр Монгол хүү асрам жимлэгийн зогсолт бүлэг хариуцдаг алтан тулга гэж залуугчийг таних уу? Яагаад? Мочомдын бүх хөрөнгө тэр зогсолт шилжиж гэж алтан тулга энэ нэрийг би нэг хаа нэгтээ сонссон юм шиг санагдаад байгаа юм да. Үгүй дараа би яаж тийм том дарааныг таних вэ? Үгүй гэхдээ би ч гэсэн нэр нэг сонссон юм санагдаад байгаа юм. Эх тэгэ сайн шүү. Хастагийн найз болсон шүү. Чиний юу вэ? На тухай тач. Юу хастаа? Юу найз? Гэхдээ яг л нөгөө бурбаа газар захиалгын суухстай маягийн бүсгүүдтэй цуглахтаа тийсэн. Их сургуулийн багш тоо зүү залуу. Яагаад тий? Бус сургуулиас л хөөждөг. Бур дутуу байгаас л хөөждөг. Тэр юу ч. Гэхдээ яа. Тэр харин сайн ийш танаа намын байл руу орчихсон байхгүй юу? Йоо. Гэхдээ би ч бас андуурсан ч гэж магадгүй л те. Гэхдээ тэр том тэрэг уучихсан нэгэн сүрхий юм харагдсан шүү. Тэр өнөө таны нүг яриад байгаа алтан тулгач биш аа. Өөрийнх нь алтан тулгах гэдэг шүү дээ. Тэр залууч нь ат шилдэв байсан уу? Тийм ээ. Яг таны нүг яриад байгаа дөрөв үнтэй багач нь уухгүй. Надад чадлаа би дэмжиж туслая. Харин танай тэр эмнэлэг асрамжийн газрын цогцолч юу нэ том сүрхий ажил болсон байх гэж шүү. Энэ манай залуучууд өөвшөгч ийм цаг үе олсон ард олон хэрэгтэй юм хийгээсэй гэж бодох юм да. За дүүхүү тэгээд чи аль нь утга вэ? Бэрхшээл дарга. Би танаас ямар нэгэн тусалцаа авах гэж ирээгүй. Тэгээд ч нутаг усны нутгархаа хүзэл надад нэг тийм таатаа сонсогддоггүй. Нэрээ бид чинь цөөхүлээ байж л нэг шуудад хийсэн үхрийн үр шиг байх юм. За тэгвэл чи ямар нэг юм хүсч ирээгүй юм байна. Сайн байна. Би ч одоо над дээр орж ирдэг хүмүүс ямар нэг юм боёдөг болохоор нь зөв өөрийгөө нэг тийм бурхан гэж бодчихдээ юм шиг зүтэй. Бурхан минь. Үршил чай.
Гэхдээ би чи яхаар өөрийгөө тантай татдаг юм. Үшгэж харил. Ингээд чи чи ер нь хошин шаг мэдрэмжтэй залуу байна шүү. Надад таалагдаж байна. За тэгээд ямар хэрэгэр хэлсэн дээ? Танаа намын удирдах нэг хүний бодзор болхоо үйлдэлээс болж ирээдүйд танаа намд болон танд ихэх хэмжээний хор хохирол учрана гэдгийг өрөвчлэн сануулах гэж ярилээ. Юу гинэ? Манаа намын удирдах хүн гинэ? Тийм ээ. Хүчин хин манаа намд гай хор хохирох гэж дөнгөс сайн өрөөнөөс гараад явлаа. Шируну. Тийм ээ. Чи залуу хүн болохоороо манай хүний жаах муухай айлсанд эдэнцэлдээ байгч байна. Хэрвээ тэгж байгаа бол чи наад бодлоо толгойноос авч хай. Шируун бол манай намын нөлөө бүхий найдвартай. Мэргэшил дарга. Би энэ хүнийг танаас илүү сайн мэдэх юм байна. Зовчлаа. Саг гаргасанд баярлаа. Би ингэж явъя да. Хөш байц. Гэн ширүүн чамд ямар нэгэн муу зүйл хийсэн юм уу? Хүчээр нэгж ер нь их тоглоомтой залуу байна шүү. Хүчээр зөвхөн энийг л хэлэх гэж манай өрөнд дайрч орсон юм уу? Мэргэшир дарга байна. Би танаа ширүүн шиг хүний амьдрал руу дайрж орж ирээгүй. Тэмээс санаа суучлах хөх шаардлахгүй гэж бодож. Баярлалаа. Хөөе. Шон сүрхэд айс гараад ирэх. Өөртөө хэтэрхтэй байна. Хаанх ямар ч юм бол. Гасри ханаас гарч ирээд гай болж чөмдийн хөрөнгө зорь эзэмшдэг байна. Айгүй бол хамаацсан даа. Гэхдээ хэтигээр эмнэлэг асрамжийн газар цогцлорт шилжүүлсэн ч энэ нөхөр өдөр таас хойш ихтэй асуудал цогцолохгүй болохгүй. Ширүүнд яхаар ийм их усанзан санж автуулээ. Хэцэн дарга молыг дуудаж энэ нөхрийн талаар судал гэж таалгасан ерөнцөө байх шүү. Эсвэл нөгөө хаасли сүүхэнд энэ нэг даалгачд юм. Тэрч иймэрхүү жарайханыудыг бараггүй юмсан да. Хүмүүс одоо ингээ жарахантай гэсэн чи байдгүй да. Харин тийм ээ. Сүлүүд хараад ахад тэний хүмүүс л дараа очиход байгаа юм. Тэний хүмүүс дараа болоод байна. Харин тийм ээ. Чи ахыг хара л да. Багш мэтэрэг дараа болгоогүй өдрийн ахыг шууд дараа болгоо. Одоо тэгвэл засамжийн газрын бүр эмнэлгийнхаа зогсолтын ажлыг хийж чадахгүй болохоор бид хоёр эдний хийж байгаа тариа нэг байна. Өөж. Хоёр хордог тийм ярил. Наад хүл гараа өгдөг хөлгүй. Дэжид аж оддог юм байна. Яй. Ош. Том толгойд хүн зарим, том хөлд хүнд зарагдана гэдэг үг юм да. Гэж хэлдэг. Тэгэхээр өдрөө хачныхаас том гэсэн. Та хоёр юм том жижиг юм яриад байна. Аа. Юу таны толгой миний толгойноос том байгаа биз дээ гэсэн. Тий. Хоёр ирчмээр том биш. Толгойд сарчмаар байна аа. Байлгүй явахтаха. Таних бол бараг 50. За бараг 52 ярьцмаар байгаа шүү, тийм. Тэр нь сайн юм уу, муу юм уу? Сайн байлгүй яа тийм ээ. Та чинь том толготой учраас бид хоёрыг зарчих. А бид хоёр
Том юутай болохоор тань зарахч байгаагүй. Том юутай гэж. Юу нөгөө том хөлтэй? Таны үлний хажууд битэрийн хөл бол баг хөө хөрийн том байгаа шүү. Ээ хөөрхий. Яа. Мөн ээж нь намайг том хөлтэй биш том толготойг нь